улсын их хурлын дарга ерхэн биш үү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 3 дугаар сарын 19-ны өдрийн улсын их хурлын хурлд өргөн мэдүүлсэн согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих архитын согтуурахтаа тэмцэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2021 оны 3 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчид туссан зорилтыг хангах, согтууруулах хундааны зохисгүй хэрэглээнс бий болсон үр дагаврыг арилгах, согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих, архитын согтуургаас үүдэлтэй эрсдлийг бууруулах ажлыг үр дүндээ оновчтой зохион байгуулах, хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгох зэрэг зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх явцад улсын их хурлын гишүүн мөнх оргил согтууруулах хундаагаар үйлчлэх тусгай зөвшөөрөл эзэмшигч 35% дэш хатуулагтай этилен спирт агуулсан согтууруулах хундааг лонг савлгаатай нь худалдаж үйлчлэхийг хориглох нь оновчтой эсэх талаар түүнчлэн согтууруулах хундааны нэр, лого, барааны тэмдэгт түүхэн хүний нэр зургийг ашиглахыг хориглохоор төсөл тосгосон бөгөөд одоогийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиар түүхэн хүний нэр зургийг ашиглаж байгаа согтууруулах хундаа үйлдвэрлэгчдийн хэрхэн зохицуулах талаар улсын их хурлын гишүүн Сүхбаатар согтууруулах хундаа худалдах төгөөр үйлчлэхийг хориглох өдрийг хуульчлах шаардлагатай эсэх талаар Улсын их хурлын гишүүн Адиша согтууруулах хундааг татваргүй барааны дэлгүүрээр дамжуулж худалдаалахтай холбогдуулан олон сөрөг үр дагавар гарч байгаа тул үүнтэй тэмцэх бодлогын талаар Улсын их хурлын гишүүн Инх Баяр архитын согтууруулахтай тэмцэх санд төвлөрөх хөрөнгө түүний зарцуулалтын талаар болон хэрэглэх согтууруулах хундааг хэтрүүлэн хэрэгснээс үүссэн гэм хорийн асуудлыг тусгай зөвшөөрөл эзэмш хариуцах зохицуулалтыг төсөл тосгосон зөв эсэх талаар Улсын их хурлын гишүүн Бямбцогт согтууруулах хундаагаар үйлчлэх хугацааг хуульчлах нь зохистой эсэх түүнчлэн жирэмсэн хүн согтууруулах хундааг хэрэглэхийг хориглосон оновчтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Алтан Хуйг архитын согтууруулахтай тэмцэх төрийн бодлогыг өөрчлөх захиргааны шинжтэй хориглох арга хэмжээнд согтууруулах хундааны үйлдвэрлэгчид бус хэрэглэгч чиглэсэн байх талаар Улсын их хурлын гишүүн Сэргэлэн чөлөө төсөлд сүүн бүтээгдэхүүн нэрсэн шимийн архи үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийг чөлөө төсвийн захирагч олгох асуудлыг тус хуулиар бус чөлөө төсвийн тухай хуулиар зохицуулах согтууруулах хундаа үйлдвэрлэх хатуулгын дээд хэмжээг тогтоон хуульчлах түүнчлэн төрийн албан хаагчдын сахилах хариуцлагыг дээшлүүлж ажлын байран дээр согтууруулах хундаа хэрэглэсэн тохиолдолд ажлаас халах зохицуулалтыг тусгах талаар Улсын их хурлын гишүүн Ганбат согтууруулах хундаанаас хамааралтай байх архин дондох явдал нь өвчин тул архитын согтууруулах тэмцэх үйл ажиллагааг эрчимжүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг согтууруулах хундааны зохистой хэрэглийг бий болгох олон улсын чиг хандлагад нийцсэн зохицуулалтыг төсөл тусах шаардлага талаар санал хэлсэн болно. Согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих архитын согтууруулах тэмцэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон нийт гишүүдийн олон хувь 89.9% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ согтууруулах хундааны эргэлтэнд хяналт тавих архитын согтууруулах тэмцэх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай согтууруулах хундаа хэтрүүлэн хэрэглэсэн этгээдийг албатан эрилжүүлэх тухай хууль өөрчлөлт оруулах тухай сэтгцийн эрүүл мэндийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль өөрчлөлт оруулах тухай аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай чөлөө төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай архитын согтууруулах тэмцэх тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай согтуурах мансуурах донтой хүнийг захиргааны журмаар албатан эмчлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зар сурталчилгааны тухай хуульд нэмэлт оруулах тухай онцгой албан татварын тэмдгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлэлцэн талаарх хууль зүйн байнгын орны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрж ихийг таахнас үсэе анхаарал тавьсанд баярлалаа